Улсын хурлын төрийн байгуулалтын байнгаар өнгөрсөн намрын чуулганы хугацаанд 13 хууль улсын хурлын 21 тогтоолыг чуулганаар хэлэлцүүлж батлуулсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаад бага үндсэн хууль гэж хэлж болох орон нутгийн төсөв өмч боловсруучны эрх мэдэл олгосон хуулийг шинжлэх. Мөн орон нутгийн улсын хурл ерөнхийлөгчийн сонгуулийг нэг хуулиар зохицуулж байсныг өөрчилж, ирэх 6-р сард болох ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийг бие даасан хуулиар зохион байгуулах ажлыг энд хэлж болно. Өнөөдөр байнгын хороо ажиллаа тайлгнала. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг шинжилснээр орон нутаг бие даан хөгжих боломжтой болсон юм. Сум, дүүргэн, орон нутгийн өөрийн удирдлагын бие даасан цөм болж, иргэдийнхээ амьдралын тулгунтсан асуудлууд нутаг дэвсгэрийнхээ эдийн засаг нийгмийн хөгжлийн асуудлыг шийдвэрлэнэ. Мөн сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд аливаа улс төрийн намын бүлэг эвсэл байгуулж ажиллахыг хориглосон гэд олон шинжилэл хуульд багтсан юм. Сум, дүүргийн эдийн засаг нийгмийн тулгунтсан асуудлаар иргэн хүн анх удаа өөрийнхөө шийдвэр санаачлах одоо эрхтэй болж байгаа. За энэ нь бол бид нэр сумын төвшөнд бол сонгуулийн эрх бүхий иргэдийн 10-аас доошгүй хувь, дүүргийн төвшөнд сонгуулийн эрх одоо иргэдийн 5-аас доошгүй хувь нь нэг удаагийн буюу эсвэл хим хэмжээ тогтоосон акт санаачилнаа. Энийн заавал сум дүүргийн иргэдийн хурал хэлцэх үүрэгтэй гэж заасан. Энэ нь бол бидний зөвлөлт хадчил зөвлөлт механизмыг оруулж байгаа анх удаа оруулж байгаа юм хэлбэр юм байна. Намрын чуулганы хугацаанд төрийн байгуулалтын байнгын хороноос хэлэлцүүлж батлуулсан хуулиудын нэг нь Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршинсуусан Монгол улсын уугуул иргэн байх нийтлэг шаардлага тавигдж байна. Үүнээс гадна ял эдэлж байгаа авилга албан тушаалын гимт хэрэг үйлдсэн гим буруутай нь шүүхээр тогтоогдсон хүн нэр дэвшгийг хориглосон зохицуулалтыг тусгасан. Мөн сонгуулийн санал хураалт дууссаны дараа бүх сонгуулийн хэсэгт хяналтын тоолгыг 100% гараар зохион болно. Маргаан зөрчил үүсэхгүй тулд санал өгсөн иргэний хурууг бэхээр тэмдэглэнэ. Ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалт дууссаны дараа бүх хэсэгт хяналтын гар тооллого болно гэд олон эргэлзээ асуудлыг шийдсэн гэлээ. Эцсийн дүндээ сонгуулийн үр дүнд ямар ч эргэлзээгүй байхаар хэмжээнд энэ одоо дэгийн тухай дэгштэй энэ чинь сонгуулийн зохион байгуулж байгаа дэг л гэсэн. Энэ хуулинд ямар өөрчлөлт оруулах вэ гэдэг тал дээр их олон зүйлүүд овсон. Энэ давхардлыг арилгах ажиллагааг илт од нээлттэй болох олон талын хяналттай байж зохион байгуулах гих мэтсэн. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороо хаврын чуулганаар хэлэлцэх асуудлуудын хүрээнд улсын хурлын тогтоолын төсөл боловсруулж чуулганаар батлуулсан цаашид хэлэлцэн батлах олон хуулийн төсөл байна. Одоо зайлшгүй өөрчлөлт оруулах гэж байгаа хууль бол энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хууль байгаа. За энэ ерөнхийлөгчийн тухай хууль бол үндсэн хуультай, шинэ үндсэн хуультай нийцүүлнэ. А энэ бол нөө ерөнхийлөгчийн эрх мэдэлтэй холбоотой асуудлууд. Тэгэхээр бол салбар хуулиудаар хуучин энэ ерөнхийлөгчд чинь баг үндсэндээ 47 эрх мэдлээ. Тэгвэл 47 40 гаруй одоо эрх мэдлийг ингээд олгцсан байсан. За одоо бид нар бол яг үндсэн хуулийн дээр заасан 13 одоо эрх мэдлийг үлдээгээд бус салбар хуулиудаар одоо олгцсан байсан энэ эрх мэдлийг бол үндсэн хуулийн дээр нийцүүлж энэ үндсэн хуулийг ерөнхийлөгчийн сонгуулийн хуулийг хийнэ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаад 40 гаруй хуулийг өөрчилж шинжлэх шаардлага үүсэж байгаа юм. Хаврын чуулганаар хэлэлцэх хуулийн төслүүдэд байнгын хороод анхаарал хандуулж байна. 13